За танхимын тухай хууль орж ирчихээд барьтаа дэмжиж байна. Өмнө өргөн барьсан хуулийг одоо миний би ундрам гишүүн, ганхан үе гишүүн бидэд өргөн барьсан. Нилээ хил амтай бас ус төрчсөн тийм асуудал өргөнсөн. Тэгээд одоо бид нар бол тэр хуулийг эргүүлэн татсан. Тэгээд ямар ч гэсэн одоо шинэ удирдлагын томилогдоод нилээ хурдан богино хугацаанд ажиллаад энэ хууль орж ирчихээд талархаж байна. Ер нь бол танхим бол манай аж ахуй нэгж хувийн хвшлийнхний танхимаар дамжиж төр засагтай харьцдаг гол одоо холбоос нь байх хэвээр ер нь бол одоо Chamber of Commerce-ийн гол одоо зорилго нь тэр нэгдүгээрт хоёрдугаарт бид нар одоо лобби гэхээр их л муу буруу юм гэж одоо ярьдаг лобби төрчлөө гэтэл одоо баруунд ялангуяа Америкт бол лоббиг одоо хуульчилсан компаниуд нь танхим муу холбоодороо дамжуулаад өөрийнхөө тэр парламент юм уу да сенаттай ингээд нөлөөлөд явдаг өөрсдийнхөө эрх ашгийг хамгаалдаг. Тэгэхээр манай танхим одоо энэ дээр аж ахуйн нөхцөд төр засгийн өмнө ялангуяа одоо хууль баталж хилцэж баталж хахад илүү одоо хүчтэй орж ирэх дуу хоолойтой баймаар ана энэ талаар одоо шинэ төсөлтөө яаж тусгасан бэ? За хоёрдугаарт танхим болохоор бизнесүүдийн хооронд нь уулзулдаг бас ингээд салбар дундын одоо харилцааг сайжруулдаг ийм бас нэг давтсан байх хэрэгтэй. Энэ тал дээр одоо ямар шинэ зохицуулт орж ирж байна. Бизнесүүд бол Монгол улстай үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдэд гадаадад болон дотоодод сурталчлах бас гол үүрэг рол байдаг. Энийг одоо ямар байдлаар хэрэгжүүлэх вэ? Үйлчлэгээ үзүүлдэг. Зарим орнуудад ялангуяа Европод энэ танхимууд нь бүр компани бүртгэлийн хийдэг. Би жишээл очоод аль нэг Европын улсад очоод бизнес нэгээр танхимаар нь дэмжиэд тэнд нь бүх бүртгэлийн нэгэ тамга тэмдэг одоо данс банкны данс энэ төр нэх бүх заавар тусалцааг нь үзүүлдэг. Тэгэхээр энэ тал дээр бас танхим маань яаж ажиллах гэж байна гэдгийг би асууя. За биднийг өмнө бас энэ танхимын хуулийг хилдэж хахад энэ олон улсын гадаад компаниудыг төлөөлдөг танхимууд биш үү? Амчам, Euro Chamber гэд бусад энэ танхимууд энэ өмнө одоо хуучин хуулийн төсөлтөө мөлен тийм сөрөг эсрэг байр суртаа байсан тэдний их ашиг тэдний одоо бас сонирхлыг энэ шинэ төсөлтөө яаж тусгасан бэ гэдгийг би асууя. За ер нь бол энэ одоо жишээ хөдөлмөрийн хууль, зөвшөөрлийн хууль, татварын хуулиуд дээр бол уул аж ахуйн нэгжүүд энэ танхимаараа дамжаад мөлен сайн оролцмоор байгаа юм л да. Бид нар бол одоо зөвшөөрлийн хууль болж энэ одоо хэрэгжээ үгүүг одоо Мерсер компаниудаа өөртөө уулзаад мэдэж оловч яг бид нарт одоо за ийм байдлаар хэрэгжээ хэрэгжихгүй байх гэдгийг бас бид нарт бас мэдээлж ямар байна. Хөдөлмөрийн хуульч гэсэн одоо уулуурхан компаниуд 14 14-тэр нэгэн лобби орж хагаад бид нар батлсан гэтэл яг амдирт дээр энэ хэрэгжихтэй нөгөө аж ахуй нэгжүүд уулуурхан компаниуд чи эсрэг болсон байл шүү дээ. Тэгэхээр энэ тал дээр бас нэг тодорхой хариу өгнө үү баярлалаа. За 3 банк төвшин бодлого ажилд үнд дэргэнд орох. За амар төвшин гишүүнд асуултанд хариулъя. Тэгээд хуулийн төсөл дээр 6-гийн 1 дээр одоо энэ танхимын энэ хууль тогтоох одоо хэмжээнд яаж оролцох талаар бас заалтууд оруулсан байгаа. Тэгээд энэ улсын эдийн засгийн нийгмийн хөгжүүлэлт үндсэн чиглэл бодлогын хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримт бичиг боловсруулахад оролцох мөн аж ахуй эрхлэгчдийн нийтлэг эрх хууль ёсны ашиг сонирхлыг төрийн холбогдох байгууллага албан тушаалтанд төлөөлөн илэрхийлэх хамгаалах мөн 6-5 эдийн засгийн аж ахуйн үйл ажиллагаа эрхтэй холбоотой хууль тогтоом захиргааны хэмжээний актын төсөлд хууль заасан журмын дагуу санал өгөх холбогдох ажлын хэсгийн бүрэлдэхүүнд орж ажиллах гэд заалтуудыг нь оролцоог нэлээд тодорхой заагаад өгсөн байгаа. Энэ чиглэлээр бас одоо хууль батлагдууд илүү идэвхтэй оролцох болцоонууд дээр нь түрүүн хэлсэн нэг компани тухайсан компани асуудлууд биш нийтлэг эрх ашгуудыг ярьж байгаа учраас энэ чиглэлээр илүү бодлогын төвшөнд оролц боломжтой болно гэж бодож байна. Хоёр дахь асуудлын хувьд танхим хоорондуудын уялдаануудын үндэсний танхим дээр энэ үндэсний өдөрдох зөвлөлд нь үндэсний салбар танхимууд болон аймаг нийслэлийн танхимуудын ерөнхийлөгч нар байхаар байгаа. Тэгэхээр энд бол өмнө бол нэг тухайсан компани асуудал ярьдаг байсан бол салбар хоорондын асуудал, эдийн засгийн хөгжил, одоо нийтлэг татвар, нийгмийн даатгал, хөдөлмөрийн харилцаа, хөрөнгө оруулалт гэх мэт нийтлэг
арга хэмжээнүүдэд авахар ийм одоо өөрчлөлтүүд орчаад хэд энэ болцоонуудыг илүү анх баха гэж бодож байна. Амч ам болон бусад одоо гадны худалдааны танхимуудаас Монгол идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг амч ам, Аусч ам, Еврооч ам гэдэг энэ байгууллагуудаа бас хуулийн төслийн талаар хилцүүлэг ярилцлууд хийсэн байгаа. Тэгэд энэ дээр гол асуудал бол нэрийн хамгаалтын асуудал байсан. Одоо танхим гэдэг одоо нэрийг өмнөх хуулийн төсөл дээр бас нэрийг хамгаалахар заасан байсан. Энэ дээр нэлээд одоо энэ залтаа авч байгаа бусад тал дээр бол бас гол энэ асуудал бол нэрийн хамгаалтын асуудал байна гэдэг. Эднэртэй ярилцаад нэрийн хамгаалттай холбоотой залтыг хассан байгаа. За одонгийн зөвхөн төлөвлөгч асуулт сууна.